Олон нийтийн сүлжээ бол шинэ цагийн донтуулагч. Та хэзээ хамгийн сүүлд гэр бүлээрээ ширээгээ тойрон суугаад халуун дулаан яриа өрнүүлэнгээ өдөр эсвэл оройн хоолоо зоолсон бэ? Та хэзээ хамгийн сүүлд аяллаар явахдаа гар утсаа гарган яаран зураг авах биш, амьд байгалыг агшин агшнаар мэдэрч эс эсээр нь өөртөө үлдээж чадсан бэ? Хэзээ хамгийн сүүлд таны хүүхэд алаг зүрхээ догдлуулан байж аминчхан яриа тантай өрнүүлсэн бэ? Бид өдрийн 24 цагийн талыг төрөл бүрийн дэлгэцний ард үлдээж байна. Яагаад? Энэ бүхний шалтгаан нь олон нийтийн сүлжээ. Өнөөдөр Монгол улсад 2.1 сая Facebook хэрэглэгч байна. Энэ тоо сүүлийн 4 жилд 40% өссөн гэсэн статистик мэдээлэл бий. Тэр тусмаа 13-аас 18 насны хүүхэд залуучууд маань мэдээллийн ямар ч сонголтгүй энэ урсгалд хөл нэгдэн орсоор байна. Энэхүү нэгдэн орох нь хэр зохистой вэ? Тэд дэлгэцийн өмнө суугаад юу хийдэг вэ? Үүнийг та сонирхож үзсэн үү? Тэгвэл энэ нууцыг таны өмнө дэлгэе. Хүүхдүүд хэнтэй чаталдаг вэ? Тэд яг энэ насан дээрээ нийгмийн харилцаанд орж олон нийттэй харилцахыг хүсдэг. Гэхдээ хэнтэй танилцах вэ? Хэнтэй хэрхэн харилцах вэ? Харилцааны хэм хэмжээгээ хэрхэн барих вэ гэдгээ ойлгодоггүй. Чухам яг энэ үедээ тэд мянга мянган хэрэглэгч хөлгөсөн олон зуун соёл болоод ёс суртахуун хүмүүжил холилдсон Facebook гудамжинд хөл тавьдаг. Өсвөр насны хүүхдүүдийн 1/3 нь интернет орчинд танилцсан хүнтэйгээ биечлэн уулздаг албан мэдээлэл бий. Таны хүүхэд огтхон ч танихгүй хэн нэгэнтэй үл таних гудамжинд, үл таних өрөөнд, үл таних орчинд уулзахыг та зөвшөөрөх үү? Өсвөр насны хүүхэд залуучууд маань лайкийн төлөө юу хийдэг вэ? Өөрийнх нь хэр хөөрхөн, ямархуу ухаантай, хэрхэн гоё сайхан болохыг лайк тодорхойлдог гэж ойлгодог. Лайк бол тэдний хувьд уралдааны зам. Лайк бол тэдний хувьд амьдралыг нь тодорхойлох хэмжүүр. Лайк бол тэдний хувьд үнэлгээ. Өөрийг нь үнэлж буй үнэлгээ. Энэ үнэлгээний төлөө тэд жилдээ 168 цагийг зөвхөн селфи авахад зориулж, 100 орчим цагийг авсан зургаа засварлахад зориулж, 500-аад цагийг Facebook орчинд өнгөрөөдөг байна. Үүнийг харьцуулаад бодъё. Аавтайгаа, ээжтэйгээ эсвэл дүүтэйгээ өнгөрөөдөг цагтай харьцуулахад энэ бол хамаагүй том тоо юм. Ном уншихад ч цаг гаргаж чаддаггүй. Тэд интернетээс юу үздэг вэ? Та бид цахим ертөнцөд аялахдаа магадгүй харахаасаа ч эмээдэг, үзэхээсээ ч айдаг тэр садар самуун, хүчирхийлэл, ёс зүйгүй дүрслэл бичлэгүүд тэднийг ч бас угтаж байгаа. Бид юу үзэж байна? Тэд түүнийг хардаг. Хэрвээ таны хүүхэд хэлэхэд хэцүү үг хэрэглэж, илэрхийлэхэд ч хэцүү үйлдэл гаргаж байгаа бол Facebook орчин интернетээс суралцсан хэрэг юм. Таны хүүхдийг та хүмүүжүүлээд байна уу? Эсвэл Facebook хүмүүжүүлээд байна уу? Тэд хоорондоо ямар мэдээлэл солилцдог вэ? Та дурын 5 хүүхдийн Facebook хаяг руу яг өнөөдөр ороод үзээрэй. Тэдний хаягнаас хаан суралцдаг, хэдэн настай, хэддүгээр анги, ямар хоолнд дуртай, юу сонирхдог гээд бүгдийг мэдэж болно. Чаддаг юм бол утасны дугаараа үлдээгээрэй гэсэн постыг хараад тэд утасны дугаараа ирээтэл бичээд шэйр хийчихдэг. Тийм л гэнэн хүүхдүүд. Миний тухай 10 факт гээд өөрийнхөө тухай бүгдийг бичиж үлдээдэг. Энэ аймаар биш гэж үү? Та хэзээ нэгэн цагт хүүхэддээ танихгүй хүнтэй битгий яриарай гэж хэлж байсан байж болох юм. Тэгвэл таны хүүхэд өнөөдөр танихгүй хүмүүсээр дүүрэн танихгүй орчинд өөрийн бүх мэдээллийг цайлганаар цацаж байна. Олон нийтийн сүлжээ бол шинэ цагийн донтуулагч. Би ингэж хэлэхийг хүсэж байна. Тэр яг л архи, тамхи, мансууруулах бодис шиг бидний хойч үе дээр хар сүдрээ тусгаж эхэллээ. Бидний үр хүүхэд сагс, гар бөмбөг тоглохын оронд танихгүй хэн нэгэнтэй харилцаж, таних танихгүй хэн нэгнээс болох болохгүйг суралцж байна. Бидний үр хүүхэд ном уншиж, зураг зурж, дэлхийн соёлтой танилцахын оронд цахим сүлжээгээр сэлгүүцэж, томчуудын үздгийг үзэж, хардгийг харж, оюун ухаанаа бохирдуулж байна. Бидний үр хүүхэд шалгалтанд онц авсан шүү ээжээ гэж ээж аавдаа дуулгахаар яарахын оронд шинэхэн авахуулсан зургаа постлох гэж гүйж явна. Чухам тийм учраас олон нийтийн сүлжээнд донтсон зүүд нориноосоо сэрэх цаг болжээ. Цахим орчны зохистой хэрэглээг бий болгохын тулд та бид бүгдээрээ зүрх сэтгэлээ зориулах цаг ирсэн байна. Ялангуяа энэ нь өсвөр насны бидний үр хүүхэд, дүү нар, хойч үеийнхэнд илүү хамаатай.